Сайн байна уу? Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Xwest Traders Club-ийн зүгээс YouTube сувгаараа дамжуулан Forex-ийн анх шатны хичээлийг үе шаттайгаар хүргэхээр бэлтлээ. Хамгийн анхны хичээл бол Forex гэж юу вэ? Агуулга. Хичээл 4 үндсэн сэдвээс бүрдэнэ. 1-т Forex гэж юу вэ? 2-т хэрхэн ажилладаг вэ? 3-т яаж оролцох вэ? 4-т онцлог нь юу вэ? 1-р хэсэг. Forex гэж юу вэ? Forex гэж юу вэ? Forex бол дэлхийг хэрсэн санхүүгийн үүсмэл зах зээл бөгөөд бидэнд ямар ч зүйлийг бодитоор авч зарахгүй дээр зөвхөн үнийн таамаглаад төвшүүлэн оролцсон. Forex нь 20 дугаар зууны сүүл үеэс үүсдэг бөгөөд өнөөгийн түвшинд хүртэл нэлээдгүй хугацааг зарцуулсан байна. Forex гэдэг нь Foreign Exchange гэдэг үгнээс гаралтай ба орчуулбал валют солилцоо буюу арилжаа гэж орчуулагддаг. Өдөр тэргэлдэх хөрөнгө. Санхүүгийн зах зээлийн бусад салбаруудтай харьцуулбал Forex нь маш их хэмжээний мөнгө эргэлдэг томоохон зах зээл. Жишээ нь арилжааны банкнд 2.6 сая доллар, үнэт цааслын зах зээл 20 тэрбум доллар эргэлдэг бол Forex арилжаан дээр 5 тэрбум доллар өдөрт эргэлддэг. Эндээс үзэхэд Forex бол асар том зах зээл. Оролцогч талууд. Forex арилжаанд 4 төрлийн оролцогч байх ба эдгээр нь өөрсдийн давуу талыг ашиглан ашигладаг. 1-т хөрөнгө оруулалтын сан. Эдгээр сангууд нь маш их хэмжээний мөнгөөр бирж дээр бодитоор худалдан авах, зарах захиалга өгч, ханшинд хүчтэй нөлөөлдөг. Цаашдын урт хугацааны үнийн өсөлт болон уналтыг шийдэх хүчтэй. Жишээ нь JP Morgan, Warren Buffett-ийн сан гэх мэт. 2. Арилжааны бүх банкуд. Эдгээр нь мэдээлэлд ойр байж чаддаг ба зөвхөн арилжаа хийх багийг бэлдэн их хэмжээний мөнгөөр арилжаанд оролцдог учраас ханшинд гинтийн огцон өөрчлөлтүүдийг үүсгэдэг. Тэрнээс гадны томоохон банкуд худалдан авах, зарах, урьдчилсан мэдээлэл гаргахад ханшинд өөрчлөлт ордог. 3. Маркет хөдөлгөгчд буюу удирдагчид. Нэг үгээр хэлбэл маркет мейкерүүд. Маркет мейкерүүдийн гол ажил бол ханшинд маш богино хугацаанд өндөр өөрчлөлт оруулж ашиг уртдаг. Тэдгээр гинтийн өөрчлөлтөд жижиг тоглогч нар ихээхэн өртдөг. 4. Хамгийн жижиг оролцогч нь арилжаачид буюу трейдерс бид. Бидний зорилго бол доктортой ашиг. Гэвч дээрх 3 тоглогчийн хохирогч болж алдагдал хүлээхгүй тул туйлын сонор сэрэмжтэй аль болох мэдээлэлд ойрхон байж нээсэн арилжаагаа хянаж хэрвээ арилжаа нээх гэж байгаа бол маш нягхур хандах хэрэгтэй. 2 дугаар хэсэг. Forex хэрхэн ажилладаг вэ? Голлогч биржүүд. Forex нь санхүүгийн үүсмэл зах зээл бөгөөд дэлхийн томоохон биржүүд дээр явагдаж байгаа ханшийн өөрчлөлтөөр арилжаахийн ашиг болдог. Цаашлбал дэлхий дээр 4 том хөрөнгийн бирж байдаг ба эдгээрийг Монголын цаг ардаас дараалуулан дурдвал 1-т Сидней хөрөнгийн бирж, 2-т Токиогийн хөрөнгийн бирж, 3. Лондонгийн хөрөнгийн бирж, 4. Нью-Йоркийн хөрөнгийн бирж. Арилжаа буюу солилцоо. Forex дээр buy sell гэдэг 2 төрлийн команд хэрэглэнэ. Хангалттай өндөр үнэ олсон гэж тооцвол та sell хийн. Эсвэргээр хангалттай хямдхан өндөр байна гэж үзвэл та buy дарж ашиг олох боломжтой. Мөн эсвэргээрээ алдагдлыг хүлээнэ. Юуг арилжах вэ? Forex арилжаа хийхэд яг юуг авч юуг зарах вэ? 1. Forex буюу валютууд. Жишээ нь Америкийн доллар, Британий паунд, Японы йен гэх мэт. 2. Commodities буюу түүхийд. Жишээ нь алт зэс, мөнгө, газрын тос гэх мэт. 3. Индекс буюу хувьцаанууд. Nasdaq, Dow Jones, Microsoft, Tesla гэх мэт. 4. Криптовалют буюу цахим валют. Жишээ нь Bitcoin, Ethereum, Ripple гэх мэт. Дахин хэлэхэд бид эдгээрийг бодитоор худалдан авч зарж байгаа явдал огт байхгүй бөгөөд эдгээр зүйлсийн зөвхөн ханшийн өөрчлөлтийг таамаглан дэнжин тавьж оролцож байгаа. 3 дугаар хэсэг. Forex-ийн арилжаанд яаж оролцох вэ? Бид эдгээр зүйлсийг бүрдүүлсэн байх ёстой. Аливаа ажлыг хийхэд биднээс их бага янз бүрээр шаардлага тавьдаг. Тэрний мөн адил бид Forex-ийн арилжаа хийж эхлэхийн тулд дараах зүйлсийг заавал бүрдүүлнэ. Үүнд 18-наас хүрсэн байх. Хуулийн хүрээнд 18-наас хүрсэн иргэнийг биедэн хариуцлага өргөх чадвартай гэж үздэг. Виза карт. Танд олон улсын гүйлгээний эрхтэй виза карт хэрэгтэй. Үүгээрээ дамжуулан та мөнгө татан авах болон цэнгэлтийг хийнэ. Мэдлэг. Анхан шатнаас эхлээд гүнзгий шат хүртэл бүх төрлийн мэдлэг хэрэгтэй. Арилжааны мөнгөн хөрөнгө. Арилжааны мөнгөн хөрөнгө. Арилжаа хийж эхлэхэд тодорхой хэмжээний мөнгө хэрэгтэй. Энэ бизнесийн нэг онцлог мөнгөөр мөнгө олдогд байгаа юм. Цаашлбал шаардлагатай бичиг баримтыг бүрдүүлэн Forex-ийн брокер данс үүсгэнэ. Ингэснээр та арилжаа хийхэд бэлэн болно. Түүнчлэн тухайн нээсэн дансандаа виза картаараа дамжуулан мөнгө хөрөнгөө байршуулж арилжаа хийж эхэлнэ. Арилжаахийн ашиг олсон мөнгөө виза картаараа дамжуулан авна. Хурдан баячхуу.
Ханшийг таамаглах гэдэг бидний хийх хамгийн чухал зүйл бөгөөд та таамаглаа зөв дэвшүүлж чадаж байвал ашиг олсоор байх болно. Хэр хэмжээтэй ашиг олох боломжтой вэ? Таны нээсэн буюу их зүйлсэн мөнгөнд дүнгээс хамаарат янз бүрийн ашиг хүртэх боломжтой. Өдөрт 100,000 доллар ч олж болох юм. Нээсэн данс чинь 100% эрсдэлд учирсан бол эргээд төлөх төлбөр гэж байхгүй. Дөрөвдүгээр хэсэг. Forex-ийн онцлог болон сул тал нь юу вэ? Давуу талууд цагт баригдахгүй. Та хүсвэл хизээж арилжаа нээж болно. Ялангуяа Монгол улс бол хамгийн тохиромжтой бус нутаг. Үүний дараагийн хичээлүүдээр илүү дэлгэрэнгүй тайлбарлана. Ашиг олох хязгаар гэж байхгүй. Та ямар ч хэмжээний ашигыг богино болон урт хугацаанд олох боломжтой. Хаанаас ч арилжаа хийх бүрэн боломжтой. Интернетэд холбогдсон бол та хаанаас ч арилжаа хийх боломжтой. Бүр орондоо ч хийж болно. Бидэнд муугаар нөлөөлдөг хүчин зүйлс. Шунал ба сэтгэл зүй, мэдлэг чадвар ба төлөвлөлт. Шунал ба сэтгэл зүй нь хоорондоо маш их холбоотой. Жишээ нь та арилжаа хийгээд алдсан ч онсон аль алин доктортой сэтгэл зүйг өвддөг. Эндээс эхлэн их хэмжээгээр олох шунал хэрвээ алдсан бол алдагдлаа богино хугацаанд нөхөх гэж улаар нь зүтгэсээр арилжааны дансаа эрсдэлд оруулдаг. Мэдлэг чадвар ба төлөвлөлт. Мэдлэг чадвар ба төлөвлөлт хоёр хоорондоо мөн адил холбоотой. Хангалттай хэмжээний мэдлэг болон туршлага хөрөнгөлүүлсэн бол арилжааны төлөвлөлт хийхэд хялбар байна. Сайн төлөвлөлт ажлын 99%-ийг гүйцэтгэдэг гэдэг үгээс бий. Эцэст нь дүгнэлт хэлэхэд энэ нь асар их боломж агуулсан шинэ 90 үеийн бизнес бөгөөд цаашдын санхүүгийн нэмэлт орлого олоход ихээхэн хэрэг болт бизнес юм. Энэ хүртэл доктортой сууж үзэн танд баярлалаа. X-West team байлаа.